За, одоо хаашаа? Намайг үзэхгүй. Намайг үзэхгүй байна уу? Аа. Толгойгоо ороо тэ. Хараа үзэхгүй байна уу? Энэ шиг жаргалтай байх юм. Ашиг. Аа. За, явсаар замдаа Багануур дээр ирлээ. Багануураас гараад 270 яваад Хэнтий ирэхээсээ цаашаа Дадлын хөндлөн бол тойрно. За, Хэнтий рүү явах замд байгаа Жаргалтайгаа өнгөрөөд наад тагж байгаа шүү дээ. Өртөө 240 гээд. За, нэг юм гоё. За, дэлгүүр юм байна. Зоогын газар цуг байна. Ресторантайгаа юм байна. Гоё газар нэгджээ. За, ийш орсон. Жолооч нарт бас аягүй тухтай юм биш. Ороод замын ачааллыг гаргаа сайхан тайлцаа. За, энэ нэг өвчээс авто зам дагуух амрах өртөөний жишиг төслийн нийгмийн хариуцлагын хүрээнд хэрэгжүүлэв 2022 онд. За, энэ гоё цэвэрхэн. За, нэг GC франчайз шиг. Маш гоё цэвэрхэн газар байна. За, дэлгүүрээ шидсэн. Тэгээ чи ресторан тий? За, гоё газар байна. Хэвээ хоолны боорц борцол. Янзын гоё боорцтой гардаг юм байна уу? Хоолны амт тус тасархай. За, нэг ийм гоё газар нэг шүү дээ. Ганцаар явсан. Ганцаар Зам дагуу гоё газар чи тий. Сайн уу? Сайн уу гэрээ. Юу нэг сайн уу гэрээ. Сонсож хот юм байна. Ирэх хот юм. Тэ. Гүний уурхай үзье гэж чинь. За, одоо яг ингээл ирэх тусгай хаалган дээр. Энд чинь нэг гүний уурхай музей гэсэн тий. Маш маш. Аа, энэ чулуунуудаар юм. Монголын гадаа. Тэр шууган тий. 45 м шээ. Ингээд 45 метрийн гүнээ бууж байгаа юм тий. Тийм юм шиг зээ. Чам борсон. Цахилгаан зүтгүүр гэнэ тэг зэг. За, энгээр. Одоо сая хүмүүнийг аягүй лаг хийсэн биз те? Тийм байна. Маш сонирхолтой л юм. За, энэ мэдээж анхаарч болох шин сэнс. Өрөмжийн үед нэлээд тоос харан тоос байна. Өрөмлөгийн хөл гинэ. За, ингээд сүнэр ирээц. Энэ Тийм ээ. Амар биш. Чихт нэт тийм. Далд орхон эмнэлгийн тусламж хэрэгсэл гинэ. За, ингээд ийц. Энд чинь өвчтөн тэр дотор бас технологи гэж чинь. Аа, бэхэлгээ төрлийн. А, ингэж бэхэлгээ хийж байгаад авахгүй бол нуранги тий. Бэхэлгээ юм. Энэ дээр төслөө цаашаа төслөө бэхлүүлээд ингээд л байгаа. Байн. Тэгэхгүй бол нуранги тий, нуранги болсон. Аа, зөв. За, тэр дээр нэг юм хүн байна. Аа, энэ айлын юм. Ариун цэврийн байгууллага. Ариун цэврийн байгууламжийн маркет юм. За, ингэж үздэг байх юм шүү дээ. Хөдрийн далд уурхай ашиглагддаг жижиг цахилгаан тооны төхөөрөмж гинэ. За, ийм цахилгаан тооны төхөөрөмж ашигладаг. Ингээд томроо ирж. Тэсрэх материалын түгээх агуулга гинэ. За, ингээд тэсрэх материал юм шүү дээ. Тэслэгийн ингээ маш их тавьж байна. Энэ лүү гэж тэслэг тий. Цааныхаа үзэл энэ усаа. Аа, сайн уу даа. За, энэ баг тэслэгийн юмнууд юм байна. За, ачиж машин гинэ. Аа, ингээ ачдаг юм шүү дээ. Ингэж ичдэг. Аа. Тунцгаа айлын газрын нэгдэх Алтан гац одонд уул уурхай аврах 09 дугаар анги гинэ. Газар ертөнц. Агуу дотор юм яах гэж. Чивэн бурхныг яг гинэ. Аа, базгаа. Газар дор сургалтын дахин зайц. Зайц. Зэрэг цагаан гандан байсан шүү. Том гандан байсан. Аа, энэ байж. Энэ 5 6 м Цагаан. биш байж байгаа. Тоо За, ингээд 47 м-ийн гүйдүүдийг сургалтын танхимтай, бурхантай төлцөө. Тэгээ арай болон. Чи. Өө, надад хувцсан надад арьсан. Арьсан тэгэл арьсан богцыг Монгол. Тийм юм аа. Энэ чинь бүр анхных нь нэг гэж тий, одоо бүр дээр тэр. Модон үрцгэн. Юу яваад юм ямар юм. Шүдэн уулын давсны орд гинэ. AI. Мм. За, энэ муу гэдэг. Аа, гал төлөв 100. Гал төлөв 100 юм. Бүрэн зэвсгийн үеэс хүн байгалийн баялаг. Чулуун хэв, чулуун шан, хөрөл хотод юм. Чулуун шан гоё. Торч юм. Нориглон уулын булшнаас илэрсэн нэгэн сонирхолтой олдвор бол хүний нүх дүрслэсэн чулуун он байна гэж. А, энэ чулуун. Тийм. Тийм ээ. Шинэ чулуун тэсгийн үеийн олдвор гинэ. Жижиг юу кино юм. Түүхэн баригддаг юм. Үеийн уурах эртний хөгжил хэрэглээ. Зөв бодоо. Одоо. Аа, тийм ээ. Улан-Удэгийн 25 нэрбэн үзүүлсэн дэлхийн жойршгүй улайнуудыг харьяалан ажиллаж буй. Согт мунхаг металл нэг. Манай хоёр гоё орж ирсэн ба персонал бас гинэ. Ээж нь гэж. Тэ? Энэ температур Молдов биш. Молдов биш юм. Өрөмддөг. Ийгэр ингэж өрөмддөг. Кегийн шаланка залгаад мөнгөр хөлөөр хөргөөд мөнгөрийг өрөмддөг. Ажиллуулах. Тэгээд юу чинь ингэж өрөө. Чээж ирээ. Түлхэх шүү дээ. Нэ. Нөө чи гоё зоо зурцсан. Ан дээр зоо зурцсан. Аа, бичиг шиг. Ямар аймар. Уурхан дээр юу үзсэн. Цагаан утас юу? Шугам утас. Утас маск. 47 метрийг бүгд газар доороос дийж байгаа одоо. Газар доор юм ирч. Тэр юм байлаа. Овчор маажар. Тэр нэг Харри Поттер юм шиг юм шиг тий. Хогвартсын. Уурхай кафе, одоо кафет. Стон шиг юм за юу гэсэн. А аваар шиг. Аварын гарц нэг хийсэн. Ингээл тийш нь хүрээ. Одоо чи нэгдүгээр жил чи газар дээр 30 метр доор овцоод чигээр нутна. 30 метр шиг. Дахиад доош явах дахиад 60 метр дээр 30. Ямар нэгэн аваар боллоо гэхэд энүүгээр ирсэн. Дандаа юм гэсэн. Гэхдээ энэ Бүр доороос агуулаад гарах юм бол энүүгээр хоёрдугаар жигнэс нэг рүү гарч ирнэ. Доор 60 хэдэн метр нүднээс ингээд гарч ирнэ. Уулзалт ярина. Чухал уулзалт ярина. Караоке. Уулзалт ярь тийм биш, караоке биш. Уурхай дээр караоке биш. За гин гинжир. Зэц. Одоо тийм. Янз юм хийжээч. Яа, энэ яг вэ? Чү чү. Энэ дууссан шүү. Нэг ажлаа Дуусгүй яасан юм автобус яагаад үзсэн чи? 47 мянга болж. Байх юм аа. За биш үү нэрч. Эндээс л. Энэ дээр гарна. Малгай өгөөд зүгээс малгайгаа аваад нэг өдөр уурхаж явсан. За ингээд мэрхий өгөөд хэсэг уур гарч гэсэн. Чи камаз 13 мэрхий. За энэ бүр яг уурхай бүр яг түүл дуу. Я. За. Бэлтэр хонсоо. Янз бүрийн амарсан. Одоо өглөө. Одоо тэгээд явлаа тэр хаж явах ч тий. Хөд. Хөдөө тий. Хөдөө. Let me.